休んべえ見に行こう。遅いなあ。バイクこいな。あわびってきっちゃおすとおすいんべえ。いるひとおとはんのひと。たとのぬきてるわすいるんざよ。てるわすきちょーくんてすちくさ。あわびってるわすきてすちゃっとこね。はらくてちょくり。ほうちんさきてち。ごえもんごいわいちて。やむるうせよ。バイン두른цэвэр усанд хэвчдэг байлаа шүү дээ. Тийм үү аа? Тийм шүү дээ. Наа чи гайгүй заяа. Бааса цэвэр усаар урсгадаг байлаа шүү дээ. Тийм үү аа? Тийм шүү дээ. Наа чи бүр гайгүй заяа. Цэвэр усаар машин аугаадаг байлаа шүү дээ. Ямар уухай өөдөг усанд гамгүй байсан юм бэ? Харин тийм ээ. Аа. Яг тийсгүй нэ. Жохон ч гэсэн усаалаад ирэх төхөө аа. За минийхө. Жохон дэсчих заяа. Аав нь усаалаад ирээ за. Хурдлаараа аава. Жохон дэсчих. Яг гадаа гам бай төлөө минь ээ. Усаа. Тэр хилээд уулта. Дайнаа дахыг гүлгчөө.